Улаанбаатар хотод автомашины зогсоол тулгымцсан асуудлуудын нэг болсон. Жолооч нар утасны дугаараа үлдээдэг болсон ч зарим тохиолдолд холбогдох утасгүй орхих нь бий. Үүнээс болж ажлаа алдах, баггүй бухимдах шаардлага гардаг. Тэгвэл автоврын үндэсний төв 1901234 дугаарын лавлах үйлчилгээг эхлүүлээд байна. 343 ОБЗ. За, ОБЗ. За, цагаан өнгийн ланд 100 мөн үү? Тийм байна. Мөн байна. За, энэ байгууллагын нэр дээр нь маа бүртгэлтэй байгаа дугаар байгуулгын дугаартай таныг холбоодох уу? За, байна уу? Танах энэ чи утсыг өгсөлдөг юм уу? За, уучлаарай маа. Наа одоо энэ үнтэй утсаараа ингээд холбоцгоо ингээд яах вэ гэж. За, уучлаарай маа. Нууцлын гэрээтэй болохоор дугаарыг нөх боломж байхгүй. Лавлах үйлчилгээнд өдөртөө 300-аас 400 хүн холбогдож байна. Өглөөний 8 цагаас орон 20 цаг хүртэл дугаар нь эзэн олдохгүй байгаа машины эзэнтэй шууд холбож өгөх боломжтой. Дугааргүй орхисон машины эзэнтэй холбогдохоос гадна хот орондын тээврийн хэрэгсэл хаана яваг хэлж болно гээ. Ялангуяа одоо өглөө хүмүүс ажилдаа явах гэдэг машиныг хаагаад тавьчихдаг, эсвэл зам хаагаад тавьчихдаг тийм тохиолдолд манайлуу залгаад одоо хааж тавьсан тээврийн хэрэгсэл утасны дугаартай нь холбож өгдөг байгаа. За, манх нууцлын гэрээтэй ажилт болохоор ер нь ал дугаарыг хилжих боломж яахгүй шууд эндээсээ гурлсан холболт хийж өгдөг. Лавлах үйлчилгээний хувьд хэрэгцээтэй гэдэг нь ойлгомжтой. Гэхдээ лавлах утас минут нь 500 төгрөгийн тарифтай гом. Мөн хайлгсан автомашины жолоочтой зөвхөн лавлахаар дамжуулж ярихдвал өртгөн өндөр болж байгааг жолоочнор шүмжилж байна.